намайг бас сайн байрлал нь гэж дэмжиж чи итгэдэг одоо итгэл хүрээлэй гэж байгаа артамнда л одоо баярлаа гэж хэлээ да. Тэгээ жил жилийн наадам ер нь онцлог сонин болдог л доо. Наадам эхлэхэд бол харж байгаа бол тавын даваанд улсын заан цолтой ч юм уу харцаг цолтой бүхчүүд тунхаар ч юм уу тийм л одоо наадам тэгээд наадам бол одоо сонин ачтай болдгоороо тэргүүрийн онцлогтой юм бол гэж бодож байна. Тэгээд одоо амар даваа гэж байхгүй л дээ. Тий. Бүгдөө бэлтгэл сургалтаа хийдсэн сайн барилдах гээд ирж байгаа бүхчүүд байгаа ш, тий. Тий. Усан арслан оюун болтой барилдсан барилдаа хүнд долоогийн даваг бас онцлж асуумаар байна. Аа яг сайхан төрөө бүхтэй сайхан барилдсан тий. Оо тэгээд ярьсан бодсон юм байлж байна л да. Тий. Бэлтгэл сургалт хийсэн төлөвлөсөн юм байгаа. Тэгээд бас тэр тийм ч одоо бас сансан төлөвлөсний дагуу бол барилдаан болоогүй. Тэгвэл ер нь барилдаан бол угаасаа тухайн үеийн мэдрэмж байдлаас болдог учраас бас тэр болгон тэгж бичгийн дүрмөөр ер нь явахгүй л дээ. Тийм.